Манай байнгын хороотой холбоотой энэ өнгөрсөн чуулганаар батлагдсан хамгийн том ажил бол аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 1%-тай тэнцэхүйц хөрөнгийг боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын салбарт одоо компаниуд маань зориулах юм бол татвар төлсөнд тооцно гэдэг ийм хууль, төсвийн хуулийг дагалдаж одоо батлагдсан байгаа. Тэгэхээр одоо яг энэ хүний хөгжил рүү чиглэсэн хөрөнгө оруулалтыг манай компаниуд хийх юм бол татвар төлсөнтэй яг ижилхэн, гэхдээ өөрсдөө нөгөө яг өөрсдийнхөө компани бодлоготой уялдуулаад энэ салбаруудад нүдэнд үзэгдэж гарт баригдах юм хөрөнгө оруулалтууд хийж болж байгаа. Тэгэхээр одоо компаниуд эхнээсээ бид нар энэ сургуулиудын одоо ариун цэврийн өрөөг нь бүр гоё болгоод өгье ч гэдэг юм уу, эсвэл шаардлагатай лабораториуд байгуулад өгье ч гэдэг юм, ийм асуудлууд эхнээсээ санал тавьж эхэлж байна. Тэгэхээр ер нь бол одоо орон нутгийн компаниуд ч бай, улсын хэмжээний том байгууллагууд ч бай, нэлээ энэ салбар руу бас анхаарлаа хандуулаад зарим нь спортын салбар одоо бэлтгэлийн танхимыг бид нар тохижуулаад өгье ч гэдэг юм уу, кино урлагийг дэмжье ч гэдэг юм уу, одоо нэлээ ийм одоо санаачилгууд гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бол манай яг энэ хүн рүү чиглэсэн, хүний хөгжил рүү чиглэсэн салбарт маш том одоо ахиц гаргах юм боломжтой хууль гэж харж байгаа.